компани төсвийн зардал дээр одоо зарчмын зөрүүтэй саналтай гишүүдийн нэг байна. За энэ улсын хурлын хаврын чуулганаар хүний эрх хамгаалагчийн тухай батлагдсан. За энэ үйл одоо Монголд анх удаага Азад анх удаага бид нар хүний эрхийг хүний эрхийн төлөө зүтгэгч нарыг төрийн хуулиар хамгаалж өмгөөлд авч байгаа. За энэ бол одоо Монгол дахь ардчлал хүний эрхийн одоо үзүүлэлтийн маш чухал юм одоо шин дэвшил болсон. За гэтэл энэ 2022 оны төсөв дээр хүний эрхийн үндэсний комиссийн төсөв дээр энэ хүний эрх хамгаалагчийн одоо хууль хэрэгжих за холбогдох одоо институц болон одоо ажлын албаны зардал танагдсан орж ирсэн байна. За ер нь одоо хүний эрхийн комиссийн үйл ажиллагаа бичүүлэхийн тулд ачаа гишүүний хэлснээр бид нар энэ тухайн комисс одоо тогтвортой үйл ажиллагаа явуулах энэ боломжийг хангах ёстой. За гэтэл энэ урсгал төсөв дээр бараг одоо 1,900 сая төгрөгийн юм одоо дутагдлаа орж ирсэн. За үүнтэй бол бид нар энэ санал нийлэхгүй байна. За ер нь бол хүний эрхийн үйл ажиллагаа гэдэг бол маш одоо мэдрэмжтэй. Хүний эрхийн зөрчил болон хүний эрхийг ханх гэдэг энэ хоёр одоо асуудлын аль алиныг тооцсон нарийн үйл ажиллагаа. За тэгээ сүүлийн одоо үед бол энэ жагсаалт цуглаантай холбоотойгоор замун одоо ковидын нөхцөл байдлаа холбоотойгоор хүний эрхийн зөрчил бас нэмэгдэж байна. За үүний дагаад одоо маш олон одоо иргэд олон нийтийн дунд бол энэ хүний эрх хамгаалагчийн тухай хуулийн одоо бодит үйлчлэлийн нэгсэн. За хувь санаачлагч болон одоо ажлын сгийн ахлагч одоо биднээс бас маш их гомдол одоо ергэл бол иргэдээс ирж байна. За энэ нөхцөл бид нар энэ хүний эрх хамгаалагчийн одоо хуулийг хэрэгжүүлэх замун одоо эрүүдэн шүүхийн эсрэг одоо хараат бус комиссийн гишүүн ажиллах ёстой. За энэ гишүүний мөн одоо оронтой төсвийг бол бид нар суулгаж өгөх ёстой. За тийм учраас энэ хүний эрхийн үндэсний комиссийн энэ төсвийг нэмэх ёстой. За үүн дээр одоо хэдийгээр одоо улс орны эдийн засгийн хямралтай цар тахлын дараах энэ олон одоо төсөв зарл танагдж байгаа ч гэсэн бид нар энэ хүний эрхийн гол механизм за шүүхийн шударга ёсыг биелүүлэх нь гол институцийн үйл ажиллагаануудыг бол төсвийн хязгаарлалт таньж болохгүй. За тийм учраас энэ сангийн сайдаас асуумаар байна. Яагаад одоо хүний эрхийн одоо гол механизм болсон энэ институтийн үйл ажиллагаанд одоо төсөлж өгсөн хуульцсан байнгын орны баталж өгсөн төсвийг ингэж 1,900 сая төгрөгөөр одоо бууруулваа. Хямралын үед гэсэн бид нар хүний эрхийг хамгаалах хэвээр хүний эрхийн төлөө тэмцэгчүүд одоо үйлс бодлоо илэрхийлж за хүний эрхийн төлөө одоо тайван замаар хүчрхээлийн босаргаа тэмцэх хэвээр энэ төсөлтөр одоо яагаад юм талт хийсэн бэ? За тэгээ шаарлалтаа бол одоо манай байнгын орооны хэд хэдэн гишүүний асуудлаар зарчмын зөрүүтэй одоо саналыг бас төвшүүлнэ. За сонгисаа явах хариулъя. За мөгцөгчний асуултанд хариулъя. За хуулиар хүлээсэн төрийн чиг үүрэг болгон чухлаа. Чухалгүй төрийн чиг үүрэг бүхий байгуулга гэж байдаггүй. Бид Монгол улсын төсвийг хийхдээ орлого бодтойгоор төсвлөөд за тэгээд нийтдээ 59 төсвийн эрхлэн захирагчаас ирүүлсэн урсгал зардал болон төсвийн өрөнгө оруулалтын саналыг эндээ багтаах за өндхөн бүгд хариуцлагатай юм үүрэг ажил хийдэг. Энэ ковидын хүнд нөхцөл байдлын 2 жилийн туршид бид энэ төсвийн байгууллагуудын яаж хэмнэлт хийх боломж байдгийг харсан. Эдгээр байгууллагуудын л нэг юм байна. Адилхан л чухал төрийн чиг үүрэг хийдэг маш олон төсвийн байгууллагууд дээр бид одоо хяналт төсвийг хянаж таналт хийсэн. Ирүүлсэн урсгал зарлуудыг одоо хассан юм байна. Ганцхан байгууллага дээр биш. Ийм л байдлаар төсвийг хянаж хассан байгаа юм. Тэрнээс үүш онцгойлон хүний эрхийн комиссийг ганцхан хассан юм биш. За ийм л хариулт өгдөө. За уучлаарай жавхлан сайтай. 34 төсвийн эрхлэн зархигч байна. 34 төсвийн эрхлэн зархичнаас 5 төсвийн эрхлэн зархичийн төсөв хасагдсан байна. 29 нэмэгдсэн байна. 29 нэмэгдсэн. Хасагдсан дотор шин тийм үү? Хуультай. Хүний эрхийн үндэсний комисс, шүүхийн эрхийн зөвлөл, улсын дээд шүүх, шүүхийн сахилгын хороод юм уу? Улсын хурал хуулиараа хянаад, улсын хурлын баталсан төсвийг зүгээр засгийн газар нэгтгэх ёстой. Энэ хуулийг зөрчсөн байгаа. Та энийг бас нэг зөв хариулах хэрэгтэй байна. Хариулъя. Бид төсвөө ихтэй төсвийн хуулиа барьдаг. Төсвийн хуулиа барьдаг. Шууд төсөө ирүүлдэг хэд хэдэн байгууллагууд байгаа. Бүгднийг л ижлэх ингэж явж ирсэн. Тийм зарчмаар л барьсан байна. Өмнө ч гэсэн тэгж л байсан. За хариулт хангалттай юу? За хангалттай. За Скватер гэж асуулт асууя.